Hi. Одоо 10 цаг 34 минут болж байна. Намайг Руби гэдэг. Би Value Plus ажилладаг. Бас Амар Production Associate гэж хэлдэг. Одоо ажил руу орох гэж 4 минут хоцорсон байна. Өнөөдөр намайг дагаад явна. Тэгээд би аягүй их ажил амжуулна. Тэгээ одоо ажил руу орлоо, гарч ирээ уулзцгаая. Баярлалаа. Зүгээрээ. За, ажлаа дууссан. Хагас цагийн ажилтан болохоор 10:30 гэж ороод 1 гэж тавьчихдаг. Одоо бүжгийнхаа бэлтгэл рүү орох гэж байна. Манай хамтлагийн нэг залуу аягүй гоё трек гаргасан байгаа. Тэрийгээ сураад удахгүй бүжгийн бичлэгээ өрнө. За, намайг Бадмар гэдэг, Руби гэж дууддаг. Тэгээ хүмүүс Руби гэж юу гэсэн үг вэ? Яагаад өөрийгөө Руби гэж нэрлэсэн гэж аймар асуудаг байхгүй юу? Энэ зүгээр л Бадмар гэдэг нэрийг маань орчуулсан. Тэгээд би Оросд төрөөд тэнд 7 нас хүртэл амьдарсан. Тэгээд бүжиглээд бол бараг 4 жил болох гэж байна. Тэгээд хөтлөгч хийгээд бас 4 сар болох гэж байгаа хаа. Тэгээд одоо бэлтгэл рүү явж байна. Миний хажууд сууж байгаа хүн бол манай ассистент хамтлагийн Цэрэг. Сайн Нансуу гэдэг. Бас яг бүжгээс мэдэрч ирсэн хамгийн том таашаал, надад хамгийн урам зориг өгсөн юм нь гэвэл би хамгийн анх Пүндэн молын нэг тавилгын дэлгэн дээр бүжиглчээд 10,000 төгрөгийн цалин авчаад аймар баярлж байсан. Тэгэл өстө тийм ээ, бүжгээр мөнгө олж болдог юм байна гэж бодоод тэгэл за энэ 10,000 үрэхгүй дээ гэж бодож байгаа хөлсөөд 5,000 үрээд тэгэл 5,000 далд хийжэл за одоо энийг үрэхгүй дээ гэж бодоод тэгэл автобусны мөнгөгүй болоод 5,000 задлуулаад тэгэл 1,000 далд хийжэл за одоо 1,000 үрэхгүй гэж бодоод дахиад 0-той тулаад 500 болоод тэгээ сүүлдээ байхгүй болсон. Гэтэ одоо үржил явж байгаа, бүжгээр мөнгө олоо явж байгаа. Тийм ээ. Шүдвдүүд байна. За, яг бүжигчд болохоор яг одоо тренд болж байгаа муу нүдээ бүжгийн бичлэг байгаа. Тэр одоо хөдөлмөрлөж байгаа бүжиглэж байгаа харуулах байхгүй юу? Одоо орчин үед юу тренд болж байна, ямар хөдөлгөөн тренд болж байна те. Өглөө нөгөө нэг сэндвич авсан чинь шүд маань дийлэхгүй болохоор бүр ингээд уруулаараа хазаад ч дийлэхгүй, тэг юу ч идээгүй аймар өлсөж чинь. Одоо тэгээд гоё хоолндоо орох гэж. Би нөгөө нэг зутан дахианы зутан байсан баха. 아무튼 진짜. Би яг өөрөө дандаа ингээд интернеттэй байх шаардлагатай байдаг болохоор жишээ нь Болон плюсын мэдээ бичин гэхэд бүр ингээд газар юу болж ийн хэн яасан хийсэн коммент бичээгээл аймар үлэм болох шаардлагатай байдаг байхгүй юу. Тэгээ бүр ингээд интернетгүй бол ер нь л амьдрал байхгүй. Аймар хэцүү. Хоногийн 24 цагийн бараг 25 цаг байнга онлайн байх шаардлагатай болохоор U hybrid-ийн тусалсан ийм дата багц байгаа тэр нь аймар баяртай байдаг. Аймар азтай. Энэ төгссөн сургууль бид шинэ төгссөн. Би өглөө босоод хамгийн түрүүнд утсаа ухна мэдээж. Тэгээд юу тоглодог шүү дээ нэрээ. Нэр тоглодог тоглоом. Миний тоглоод байшин барихаар яг өөрийнхөө байшин барьж байгаа санагддаг юм. Тэгээд Instagram notification дээр шалгаад хүмүүсийн DM-д чадахаараа хариулаад тэгсээрээ л хоцорчдөг байхгүй юу би. За, үеийнхэндээ хандаж юу хэлмээр байна вэ гэвэл. Хэн нэгэнтэй адилхан ердөөсөө битгий байгаарай. Яг чи гэснээрээ, та гэснээрээ гэрлэлтээрээ өөрийнхөө дутагдaltaй талуудыг ч гэсэн аягүй гоё хайрлаад тэрүүгээрээ гоё гэрлээд өөртөө бүр юу ч гэсэн хамаагүй гэрэлтэйгаарай. Одоо 6 болж байна. Нэг байгууллагатай хамтарч ажиллаж байгаа. Giveaway зарлах гэж байгаа. Аймар гоё giveaway. За яг одоо giveaway зарлах хуудас руу орох гэж байна. Тэгээд ямар пост хийх юм бэ гэж жоохон ажлын яриа болохоор ганцаар орчоод гараад ирье. За сая 6 гэж орсон. Одоо 6:58 болж байна. Тэгээд ажил маань амжилттай ярилцлаа, ажиллаа. Тэгээд giveaway зарлана. Одоо зураг ороод ирэнгүүт guest зарлчихна. Харин одоо нүүрээ будуулнаа. Бичлэгэнд орж байгаа. Тэгэл миний өдөр дуусна даа. Өглөөнөөс хойш явлаа. Жоохон ядарч байна. Гэхдээ гоё наа. Одоо guest жоохон чадвал удаад авахаас зам түгжрүүл гэхгүй. За яг одоо фольклорын төв салбар дээр нь ирсэн. Энд мейкап бичлэг хийлгэнэ. Гоё Halloween-ийн будалт хийнэ. Тэгээ бичлэг нь удахгүй цацагдах байх. Тэгээд өнөөдөр энд нүүрээ будалчаад миний өдөр дуусч байгаа. Хамт байсан та бүхэндээ баярлалаа. Миний нэг өдөр ер нь иймэрхүү өнгөрдөг. A day with Ruby. Yeah. U marketer, тийм ээ. U хөтөлбөр data box, hybrid box. Yeah. Хосолсон, тийм ээ.